Сайн байна уу? Ингээд та бүхэндээ GIF-ийн барилгах ажлын байрны талаар танилцуулах гэж байна. Энэ ажлын байр нь хоолын газар бөгөөд Сейшайн гэсэн байгаа. За түүнчлэн энэ хүү ажлын цаг нь бол шифтээр ажиллана. Цалингийн хувьд 168,000-аас 280,000. За тэгээд Японы хэлний өдөр тутмын харилцан яриатай байхад та бүхэн энэ хүү ажилд ярилцлага өгөх боломжтой. Ярилцлага нь 11 сарын 1-ний 3-р өдрийн 2 цагаас учраас та манай компани удирдлагт оролцоод удирдлагаас шууд 2 цагаас ярилцлагандаа орох боломжтой.